За манайхан тайлбаргүй намайгаа таньж байгаа зүгтээ бата байна уу гэхгүй юу? Би та нарт нэг содромонч киноны хэсгээс ярахаар бэлдлээ. Үлдсэн нууцт нь үзэгчид минь өөрсдөө нэвтрээрээ. Театруудаар график дизайнс гэд мээр дараахан постэр дээр нэ үнэн галзуу way too much boobs and ass гарсны кино гарч ийн. Бүүн технологийн шийдэл онд сонирхолтой хэсгүүд нөгөө S-эр эхлээд X-эр төсдөг дундаа ганцхан ий үсгтэй үйл явдлагтай. Яг эрүүл саруулгатай манисын дуртай сэдв биш наахгүй юу? Нэг доожаагүй залуу найз бүсгүйгээсээ таашаал авах болчиход яай дөө гэд арга барч ийн. Тэгээд дэлгэцийн хард сууж байгаад нэг балаа юмтай зууралдаад нөгөөхийг найз нь мэдээд тэр найз нь бас ойлггүй найз хүүхэнтэй нь явдагч байх шиг гол дүрийн залуу чинь бичлэг бодит амьдралаа ялгаа болоод бүр бие үнэлгчид дурлаа наачвал яах вэ? За хураангуу нэг юм дэлгэрэнгүй тим гэд хэлхийн аргагүй үзүүштэй шүү манайхаа. Нэг орой том дэлгэцээр сэрэл юган сэргийг давхад гэмгүй биз гол нь хостойгоо ирдэг юм штэ гайс. Хараад киногоо бодож гүйвэр чивдэхгүй тулд за тэгээд нэрийг нь дахиад хэлчихье. Graphic designs штэ марто зэ.